Одоо ингээд юмнуудаа бэлдэн масла хэмжин, сахара хэмжиж үзнэ. Сахара зааврынхан дагуу хэмжээд тэгээ одоо масла хайлуулна, хэмцэн масла. Тэгээд юуг гаргах чинь зааврыг гаргах хаа гэд. Одоо хоёр өндгөө хаглаад дээрээс нь сахарыг талина. Дээрээс нь сод хийн, нэг халбах сод. Тэгээд бах юмнуу тэгээд зааврынхан дагуу игээд урлаа игээд зураад ийм зурмаг урил шиг зурмаг болно. Тэгээд хит хит шингэн байл ажиллахгүй жоохон хатуу. Тэгээ хатуу болсон зураад хүнсний скотчнд ингэж хийгээд өргөчөндөө ийж нэглэн удаж байгаа. Дараа нь хэдэн ширхэг болгож хэрчиж хийгээд тэгээд ийм төмөр юм дээр илдэж тавиад бүгднгийн илдэнэ. Бүгднгийн илдээд бүрийнхээ нарийнхан болгоод шарах шүгэндээ хийн. Тэгээ хідэн градустай хийн юм дээрээ хийчих баг. Заавар дээрээ тавьчихна. Тэгээд одоо кремээ бэлдэн. Тэгээ масл дээрээ молоко игээд хутгана. Молоко игээд удаан ийм автомат миксерээр хутгаад тэгээд олон ийм крепс болцсон байгаа юм дээр эднэрийгээ түрхээд одоо ийм олуулаа болно. Тэгээд дээрээс нь нэмж олныг түрхэнэ. Ингээд энэ одоо түрхээд дууссан байна. Тэгээд үлдсэн үр мөгнүүдээ дээрээс нь цацаад ийм Наполеон шиг торт хийн. Гээд цацсан. Цацаад хажуугаар нь түрхээд энийг би ингээ ээжээрээ туслуулж ийсэн болохоор амар гайгүй амархан байсан. Юу н ихэнх нь манай ээж хийж өгсөн. Тэгээ одоо ийм торт хийж сурсанд амар баяртай байна. Анх удаа торт хийж үтсэн. Жохон хэцүү халуун юмд гар мараа түлчдэг юм шиг үлээ. Одоо ингээд сайн тараагаад дээрээс нь бүгднийг насгаад ингээд болж байна. Ингээд ийм торт болсон. Амтан амар гоё байх. Одоохондоо идэг бүрөвчөнд сайн бэхжүүлж байгаа. Тэгээ та нарыг ч гэсэн ийм торт хийж үзээрэй гэж хүсье.